Асуулт асууна. За нэр дэвшигчдээс асуух асуулт байна. За нэгдүгээрт Монгол улс хүний эрхийн хуультай гамсын хуультай бид асуулт болоод өнөөдөр 19-д хэлтгэлээ гаргаж байгаа тийм ээ 19-д хэлтгэлээ гаргаж байгаа. Тэгэхээр энэ хэлтгэлээр бол Монгол улсын иргэн бүрийн 3.2 сая иргэний үндсэн хуулиар болгоцсон 18 үндсэн эрх байна. Тэгээд манайх бол цаасан дээр бол хүний эрхийг хамгаалах сайн хамгаалалттай болсон орно л доо. Цаасан дээр үндсэн хуулиараа, үндсэн хуулийн комиссийн хуулиараа. За олон улсын хөдөлмөрийн байгууллагаас батлсан нийт 20 гаруй одоо 50 гаруй гэрээнд манайх нэгдсэн гэж байна. За хүний эрхийн талаарх гаргасан 18 гэрээний 17-д орсон. Дэлхийн 10 улсын нэг болсон гэж байна. 2010 оноос эхлээд нөөбд хүний эрхийн зүйл байгуулагдсанаас хойш засгийн газраас хойш засгийн газруудад хүний эрхийн тайлангаа өгдөг болсон орон болсон гэдэг. За ийм олон сайн үзүүлэлтүүд цаасан дээр байна. Цаасан дээр. А гэтэл харамсал дээр амьдрал дээр нөгөө үндсэн хуулиар болгогдсон 18 эрх чинь бүгд зөрчигдөд явж байна шүү дээ. Бүгд зөрчигдөд явж байна. Би одоо зөвхөн амьд явах ихтэй холбоотой нэг заалтаас тэрний эрх зөрчигдөж байгаа хэд хэдэн баримтаас жишээ дурдъя гэж бодож байна. Хамгийн ноцтой зөрчигддэг суурь ирэх бол энэ амьд явах ирэх байх. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд зам тээврийн ослоор жилд одоо энд 19 оны мэдээ надад байна л да. 25,000 хүн өнөөдөр зам тээврийн ослоор амь насаа алдаж байгаа, тахир татуу болж байгаа гэсэн ийм тоонууд байна. 9 тэрбум төгрөгийн хохирол учруулсан. За ингээд үйлдвэрлэлийн ослол гэдэг яг тэр том юм. Өнөөдөр үйлдвэрлэлийн ослоор жилд Монгол улсад 400-аас 500 хүн амнаас алдаж байгаа. Ийм ч очром мэдээнүүд бид нарт байна. За, эрүүл аюулгүй орчинд амьдрах орчны бохирдол, байгалийн цэнцэл хамгаалах, алдагдхаас хамгаалах эрхтэй гэж заасан. Өнөөдөр агаарын бохирдол, хөрсний бохирдол, усны бохирдлаас болж олон зуун мянган иргэд өнөөдөр эрхээ ашиглан зөрчигдөж байгаа ийм асуудал байна. Хөдлөх, үйл хөдлөх хөрөнгөөр шударгаар болж авах, эзэмших, өмчлөх өв залгамжлал болох эрхтэй гэж байна. Энэ өрхүүд маш их зөрчигдж байна гэдэг нь өнөөдөр ингээм тоо баримтаар өнөөд байж ингээд тангаж байна. Зөвхөн өнгөрсөн хугацаанд ихэд өнгөрсөн 10 жилийн хугацаанд ихэд энэ хүмүүс залилангийн хэрэгээр алдаж байгаа энэ тоонууд ч бүр хэрэгсээ хэтэрч байгаа юм байна шүү дээ. Одоо залилангийн хэрэгээр их чинь улс 1.2 их найд төгрөгний хохирол учруулсан байна гэж. Тэгээ унэс дөнгөж ихэвчлэн болоо иргэдийн эд хөрөнгийг өмчлөх хэрэгээс учрсан энэ хохирлууд 1.2 их найд төгрөг шүү. Зөвхөн 2019 онд ихэд зөвхөн цахим гэмт хэргийн залингийн улмаас 13 тэрбум төгрөгийн хохирол учрсан. Гэх мэтлэнгээр ингээд дурдах юм бол 18 одоо үндсэн эрхтэр зөрчигдөж байгаа маш их зүйлүүд байна аа энэ статистик доогоор. За тэгэхээр та бүхэн жил бүхэн засгийн газарт энэ зөрчигдөж байгаа ихэр ингээд тайлан өргөдөг юм ирэх зүйтэй болсон, зөвлөмж өгдөг болсон. За одоо ингээ анх удаа бид нар энэ хүний эрхийнхаа комиссийн шинэ хуулийнхаа дагуу ингээд та бүдгийг комиссийн гишүүнээр ингээд шинээр томилж байна. Тэгэхээр энэ чиглэлээр ер нь та бүдд одоо яг өөрсдийнхөө чиглэлээр хариулна үү? Энэ зөрчигдөж байгаа эрхүүдийг шинэ шатанд гаргах, хамгаалах, энэ цаасан дээр байгаа хамгаалагдсан эрхийг яг жинхэнэ өнөөдөр амьдрал дээр эрхэн зөрчигдөж байгаа энэ иргэдийн эрх ашигыг хамгаалах чиглэлээр нь яг ямар алхам хийх гэж байна. Өнөөдөр энэ хамгийн их эрх зөрчигдөж байгаа энэ ямар эрх вэ? Та нарын бодлоор та нар нэг ирэмлээд хэлдэг. Монгол улсад үндсэн хуулиар хамгаалагдсан 18 эрхийн хамгийн За нэр дэвшигчид 83 84 85 86 87 микрофоноудын дараалал бүгдээс нь асуусан тий. Тий. За нэр дэвшигчид энэ дээр тодорхой асуудлуудаар хариулт өгнө. За 83. Хариулахдаа маск авч. За та бүхэн энэ өдрийн мэндийг төвшүүлээ. Тэгэхээр энэ хамгийн гишүүний асуултанд хариулъя. Нэрээ хэлээрэй. Яасан? А нэр дэвшигч хонон байна. За Монгол улсад хүний эрхийн нөхцөл байдал таагүй байгаа нь үнэн. Таны төрөний хэлдэг хууль эрх зүйн орчны хувьд
бүхэлтэн гэж харах юм бол бид нэр сайн явж байгаа боловч яг хэрэгжилтний шатанд бол үнэрх юм зөрчлөд бол байгаа тэрийг бол хүлэн зөвшөөрж байна. Энийг засахын тулд бол ажиллана гэж харж байгаа. За Монгол улсын хувьд инхийн цагт нас орж байгаа хүний тоогоор бол нэлээд дээгүүр ордог. Тийм учраас энэ зам тээврийн ослоор тэр гэр бүлийн хүч эрхийн хөргөжүүлж нас орж байгаа энэ байдлыг ялангуяа хүүхэд багчуудын эндэгдлийг бол бууруулах тал дээр бол ажиллана гэж харж байгаа. За таны хэлсэн тоог бол бууруулах тал дээр бол одоо эрчимтэй ач холбогдол өгч нэлээд нухацтай бол ажиллах ийм төлөвлөгөө бол байгаа. За ажиглагдсан зүйл юу вэ гэхээр Монгол улс маш олон хүний эрхийн гэрээ конвенцэд нэгдэж орсон байдаг. За энэний хоорондын уялдаа холбоо хуульд одоо тогтоомжийг одоо дотоодын хууль тогтоомжийг нийцүүлэх асуудал маань бас учир дутагдалтай явдгийг бас хэлхэн зүйтэй баха. Тэгэхээр хүний эрх гэдэг бол зөвхөн одоо нэг байгууллагын юм уу ийм асуудал бол биш. Энэ бол салбар хоорондын хамтын ажиллагаа огтлц дээр бол одоо байж идэг. Хамтын ажиллагаа оролцоон тулгуурсан байдлаар энийг бол шийдэх боломжтой. Тийм учраас олон улсын гэрээ конвенцээр хүлээсэн үүргээ биелүүлэхэд нь тэгээд яг газар дээр хэрэгжүүлэхдээ бол онцгойлон одоо анхаарч ажиллана гэж бодож байгаа. Үндсэн хуулийн 18 дугаар зүйлийн 16 дугаар зүйлээс нэр хэлсэлж 18 асуудлын талаар хамгийн их төрчихж байгааг нь хэлсэн шүү дээ. За миний хувьд бол түрүүн хэлсэн нас оролтын тоогоо тэгэхээр инхийн цагт хамгийн их одоо нас орж байгаа иргэдийн тоогоор бол үзүүлэлтээр бол Монгол улс өндөрч явдаг. Тийм учраас энэ тоог бол бууруулахын төлөө одоо ажиллана гэж харж байна. За 85 сүмжид. А та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Нэр дэвшигчдийн сүмжид энх хамглан гишүүний асуултанд хариулъя. За 92 онд үндсэн хуулиар батлаад энэ дөр 2 дугаар бүлэгт хүний эрх хэрэгжлийг тунх гисэн. Энэгээрээ бол бид нар ардчсан үндсэн хуультай оронд байх агттай алхмыг бол хийсэн. За ингээд энэ 18 хэсэгт заасан тэгээд задлал 54 түүнээс илүү олон эрх дотроо бие биенээ дагуулж байгаа гэж үздэг. Энэ эрхийн хэрэгжилтийн байдлын талаар зөвхөн үнийн эрхийн үндэсний комиссийн 19 тайлан төдийгүй засгийн газар бас өөрсдийн хариуцж байгаа чиг үүргийн хүрээнд дүн шинжилгээ хийсэн статистик тоо мэдээллийг бүрэн хэмжээгээр гаргасан байдаг. Иргэний нийгмийн байгууллагуудаас тусдаа гаргаж байгаа. Олон улсын байгууллагуудаас бас тодорхой асуудлаар хяналт шинжилгээ үнэлгээ хийгээд зөвлөмж өгдөг. Тэгээ энэ бүхнээс харахад эхлээд бид нэр ямар ч гэсэн хууль тогтоомжийн үүрээнд агц төвшлийг гаргах гэж эрмэлзэж байгаа гэдгийг харж олно. Өчигдөр бас хүний эрхийн төлөв байдлын ээлжид хэлцүүлгийг засгийн газар төлөөлөд нүби хүний эрхийн зөвлөлд танилцуулсан. Тэр дүнгээс харахад өмнө 2015 онд 12 чиглэлээр 150 гаруй зөвлөмжийг Монгол Улсын засгийн газарт хандаж өгсөн. За өвнөөс бас агцтай явж байгааг нь онцлон тэмдэглэсэн байгаа. За гэхдээ бид нар энэ хууль тогтоомжийн хэрэгжилтийн судалгаа дүн шинжилгээ хийхээр нийтэд нь багцлаад арах юм бол хэд хэдэн дутагдалтай асуудал байна гэдгийг хэлдэг. Нэгдүгээрт хууль тогтоомжийн давхардал хийдэл зөрчил буюу түүнийг хууль журам дүрмийн хүрээнд наривчлал тогтоож чадчихна уу гэдэгт анхаарах ёстой гэдгийг төрийн байгууллагууд нэгдүгээр анхааруулдаг. Хоёрдугаарт нөөцийг зөв хуваарлах чадчихна өөрөөр хэлбэл ялангуяа санхүү хөрөнгө материал өнгөстэй холбоотой энэ асуудал дээр нөөцийг нь хүртээмжтэй хуваарлах чадчихна уу гэдэгт анхаарал хандуулах ёстой гэж хэлдэг. Гуравдугаарт нь салбар хоорондын чиг үүргийг ялангуяа хүний эрхтэр уялдуулах, координац хийх, зохицуулах дээр үр дүнтэй, үр нөлөөтэй хамтарч ажиллаж чадж байгаа гэдэг дээр бас энэ дээр дүгнэлт хийх ёстой. 3 дахь шалтгааныг нэрлэдэг. 4 дахьт нь төрийн албан хаагчдын буюу хуулийг хэрэгжүүлж байгаа этгээдийн хандлага, төлөвшил гэдэг юм, зайшгүй боловсрал, мэдлэг гэдэг юм, зайшгүй чухлаа гэдэг онцлдгоо. Тэгээд 4-т нь бол яг төрийн байгууллага хамаатай биш, иргэдийн өөрсдийнх нь эрх зүйн мэдлэг, мэдээлэл төвшин бас хамаатай гэдэг ийм зүйлүүдийг ерөнхийдөө дүр зураг хардаг. Тэгэхээр энэ чиглэлээр цаашдаа бас үндсэн хуулийн 1-р 1-ийн 2 заасны дагуу төрийн бүх байгууллагууд 6 зарчмыг баримтлах үүрэгтэй байгаа. Тэгээ энэ 6 бол бүхэлдээ л хүний эрх хэрэгжлийг хангах, шударгасыг хангах, тэгш эрхийг хангах, үндэсний нэгдлийг дэдлэх, хууль дэдлэх ийм үүрэгтэй байгаа. Тэгэхээр энийг бас бүх төвшөндөө баримтлаж ажиллах нь зүй ёсны асуудал болно. Тэгэхээр 10 үндсэн хуулийн 16-р зүйл зааснаас эренбилж үзүүл гэж. Тэгээд энэ дүн шинжилгээнүүдийг харж байгаад нэг төрхөн
асуудал бол хүүхдийн эрхийг хэрвээ бид нэр бүлгээр нь харж үзэх юм бол одоо өвслийн бэрхшээлтэй хүний эрх, эмэгтэйчүүдийн эрх, эрэгтэйчүүдийн эрх, ахтын эрх гэж ярина. Эндээс нь нэн тэргүүн бол хүүхдийн эрхийг Монгол Улсын төрийн байгууллагууд хамтарч шийдхийг хэмэлцэх ёстой. Өөрөөр хэлэх юм бол гараад байгаа зөрчлүүдийг яаж багасгах юм, яаж илрүүлэх вэ? Илрүүлсэн тохиолдолд түүний бас хариу арга хэмжээ эрхийг нь сэргийг ямар арга хэмжээ авах ёстой юм бэ? Бас дараагийн том арга хэмжээ микрофонтойгоо харах хэрэгтэй. За очлоо. Дараагийн нэг том бүлэг авах ёстой арга хэмжээ нь бол урьдчилан сэргийлэх чиглэлийн буюу заавал одоо гарахгүй байх ямар нөхцөлийг төрийн зүгээс төрийн бүх одоо харилцаж байгаа байгууллагын зүгээс хийж болох вэ гэдэг энэ рүү анхаарал хандуулах ёстой гэж үзэж байгаа. За тэгээд энэ дээр бол эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэг, сурч боловсрох хэрэг, эрүүл мэндийг хамгаалуулах хэрэг гэд энэ хэдийг нэн тэргүүнд ин ээлжинд анхаарал хандуулах ёстой болов уу гэж гарч байгаа зөрчил статистикийн мэдээ харуул ийм том шинжилгээ хийж болох байна гэж харж байгаа. Баярлалаа. Үндсүүлийн 16 дугаар зүйл цаас 18 асуудлын хүний эрхийн 18 асуудлын 12 13 гэдэг юм яг тодорхой асуудлууд төрөө 10 өргөл гомд гарах хэрэгтэй гэж байгаа шийдвэрлэх хэрэгтэй. Өргөл гомдын шийдвэрлэлээр хэрэгт орчиход байгаа асуудлууд байна. 13 захиалалцааны үед бол хувийн нууцуу задраад байгаа асуудлууд байх шигтэй. Ийм тодорхой асуудлуудыг бол нь асууж яриад шүү дээ. За 86 За нэр төвшигч мөнгөцөл гишүүдийн энэ өдрийн амар амгалан гээлтхэн. За их амгалан гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр Монгол улс бол өнөөдөр хүний эрхийг хамгаалах тогтолцоогоо бүрдүүлсэн эрхцээ орчин маань бол хангалттай сайн бүрдсэн байгаа. Олон улсын гэрээ конвенцүүдд бол одоо бүх гэрээ конвенцд баг нэгдээд орсон гагцгүй одоо хэрэгжилтийн асуудал бол одоо хангалтгүй байгаа. Тэгээ энэ хэрэгжилтийн асуудал дээр бол хамгийн гол нь бол хууль энэ хэрэгжил дээр бол хууль тогтоомжинда бид нар тавих хяналт маань маш сул байгаа. Тэгэхээр энэ хууль тогтоомжинд тавих энэ хяналтыг одоо сайжруулах асуудал бол чухлаар тавигддаг. Тухайлбал одоо сүүлийн үед бол гараад байгаа энэ хүүхэд гэр бүлийн хүч хиллийн асуудал дээр бол одоо маш олон одоо байгууллагуудд бол одоо бид нэр өөр хүлээлгэсэн. Энэ жишээлбэл одоо гэр бүл хүчлийн хүүхэд залуучдын хөгжлийн газар, хүүхдийн эрхийн элчнэр, хүүхдийн эрхийн хороо ч гэдэг юм уу хамтарсан баг гэд энэ бүгд бол гэр бүл хүүхдийн эсрэг хүч хилдэ тэмцэх юм үүрэгтэй, гэр бүлийн хүч хилдэ тэмцэх үүрэгтэй байгаа. Гэсэн хэдий ч эдгээр байгууллагуудын үйлдэл холбоо бол хангалтгүй, тус тусдаа ингээд салангат үйл ажиллагаагаа явуулаад байгаа. Энэ учраас бол энэ асуудал, энэ өөр хүлээж байгаа энэ хүмүүсийн одоо өөргөө биелүүлж гэнэ үү гэдэг дээр хүний эрхийн үндэсний комиссар бас анхаарлаа хандуулж ажиллах юм заашгүй шаардлагатай байгаа. За тэгээ ер нь бол энэ одоо анхаарал татчих байгаа хамгийн их өрчөгдөж байгаа эрхийн асуудал дээр энэ бусад оролцогчтойгоо санал нэг байна. Иймч хүний эрхийн үндэсний комиссийн илтгэлүүд ч бас энэ асуудлууд бол тусгатаа явсан, амьд явах эрх, хүүхэд эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн асуудал, мөн ялангуяа одоо сүүлийн үед эрүүл мэндийг хамгаалах эмнэлгийн тусланд жүүлчлэгээ авах эрхийн асуудал дэл нэлээд илүү одоо зөрчигдж байгаа. Гэхдээ энэ эрхүүд бол хоорондоо энэ уялдаа холбоотой байдаг. Нэг эрхийн асуудлыг сайжруулахад нөгөө эрхийн асуудлууд сайжраад явдаг учраас бол энэ асуудлыг гол бариад ажиллахад бол бас хүний эрхийн нөхцөл байдал одоо цаашдаа сайжраад явна гэж найдаж байна. За баярлалаа. За 87 За та бүхэнд өглөөний мэнд хүргэе. Хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнд нэр дэвшигч инх болд байна. За энэ хамгийн гишүүний асуултанд яг үндсэн хуулийн 16 дугаар зүйл заасан ямар эрхүүд хөндөгдөж байна вэ гэдгийг ерөнхий байдлаар хариулъя. За Монгол улсад өнөөдөр хүн бүрд хамааралтай хүн бүхний эрх хэрэгчлөө хөндөгдөж байгаа нэг асуудал бол эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэй гэсэн энэ эрх бол өдрө тутамдаа хөндөгдөж байгаа. За эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх гэдэг маань нэгдүгээрт бол гудамж талбай олон нийтийн газар хүний амьдрах энэ орчинтой холбоотой асуудал. Хоёрдугаарт бол аюулгүй орчин гэдгээр гэр бүлийн орчин, ажлын байрандх асуудал бол байнга хурцаар тавигдж байгаа. За энэ асуудалтай холбоотойгоор бол түрүүн эрхэм гишүүний хэлдэг тэр зам тэрийн ослын улмаас хүний амьнаас хохирж байгаа энэ үзүүлэлтүүд бол мөн бидний тэр аюулгүй орчинд амьдрах тэр тогтолцоог бүрдүүлнэ гэсэн одоо үүрэг
хангалтгүй байгааг илэрхийлнэ. А нөгөө талаараа бол энэ гэр бүл хүүхдийн одоо асуудал хөндөгдөж байгаа асуудал бол мөн энэ гэр бүлдээ аюулгүй байх асуудал бол хөндөгдөж байгаа юм асуудал байна. За хоёрдугаарт бол төрийн байгууллага албан тушаалтанд өргөдөл гомдол гаргах шийдвэрлэх асуудал бол хүн бүхний одоо сэтгэлийг зовоод сэтгэл ханамжгүй байдлыг бий болгож байгаа. Хэдийгээр бол өргөдөл гомдлыг бол тухайн бүрдэнд шийдэж байгаа статистик үзүүлэлтүүд гарч байгаа боловч энэ дээр бол яг бодтоо хүний эрхэд суурилсан одоо нээлттэй эрхтгэгч байхын зарчмыг бол хангасан шийдвэр гарах нь төдийлөн ховор байгаа. За энэ асуудал бол энэ Монгол улсын шүүхтэр одоо гаргаж байгаа гомдол хэрэг хэн шийдвэрлэх талаар өгсөн өргөдөл уулсаар үндэслэхүүгээр ажиллаас халсан гэдэг юм тийм ийм үзэл бодлоотой бол батлагдж байгаа маа. За 3 дугаарт нь бол энэ өмчлөг эрхийн асуудал бол толгомцсон асуудал хөндөгдөж байгаа. Тэгэхээр өнөөдөр Монголд бүртгэж байгаа нийт гинт эрхийн 37-40 орчим хувь нь бол яг хүний өмчлөг эрхэнд халдсан гинт эрх байдаг. За хулгайлах, залилах, дээрэмдэх. За дараагийн асуудал бол хүний эрүүл мэндэд халдсан гинт эргүүд байдаг. Тэгэхээр энэ статистик үзүүлэлт аваад үзэхээр нэг Монгол улсад нэг 8-аас 10 төрлийн гинт эргэл энэ 20 хэдэн мянган гинт эргийг одоо бүрдүүлж идэг. За энэ үзүүлэлтүүдийн цаана бол маш олон одоо хохирогч иргэдийн эрх асуудал сонирхол одоо хөрөнгө мөнгө бол одоо шийдвэрлэгдэхгүй үлдэж идэг гэсэн ийм ажиллагаа байгаа. За дараагийн асуудал бол энэ шүүхээр гин буруутагийн тооц хүртэл хэнийг ч гин бурууг тооцно гэдэг энэ үндсэн хуулийн зарчим бол байнга хөндөгдөж байгаа. Бид бүхэн бол эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаатай холбоотойгоор цахим орчинд хүний нэр төр алдар хөндгийг одоо гутаах, хэргийн одоо материал нууцыг задлах зэрэг ийм ийм үзэгдлүүд бол сүүлийн үед бол их түгээмэл гарч хөндөгдөж байгаа талаар бол иргэд бол тодорхой гомдол санал гаргаж байна гэж үзэж байгаа. За дараагийн нэг асуудал бол энэ хувь хүний эрх хэрэгчлөөтэй холбоотой, хувийн эрх хэрэгчлөөтэй холбоотой орон байрны алдшгүй байдал, хүний захтал харилцаа, хувь хүний нууц, за мөн одоо чөлөөтэй зорчин явах эрхийг одоо хязгаарлах энэ үзүүлэлтүүд бол бас их өндөр үзүүлэлтэй байгаа. Тийм учраас энэ асуудлуудыг бол шийдвэрлэхэд холбогдох төрийн байгууллага албан тушаалтан, төрийн бас байгууллагуудтай хамтран санаачлал гаргаж ажиллана гэж үзэж баярлалаа. За 88 За нэр төвшигч Наран Туяа байна. Үндсэн хуулийн одоо үндсэн хуулийн 18 одоо зүйл заасан хүний эрх хэрэгчлэлээс хамгийн зөрчигдөж байгаа эрхийн тухай асуудал бол Монгол улсын нийгмийн эдийн засгийн байдалтай холбоотой ядуурл хүний одоо орлого багатай хүмүүсийн эрх бол хамгийн их эрсдэлтэй нөхцөлд байгаа зөрчигдөж байгаа гэж үзэж байгаа. Энээс үүдэд бол одоо хамгийн одоо аюултай амь насанд эрсдэлтэй ажил хөдөлмөрийг эрхлэх болж байгаа. Хоол хүжлийн дутагдалд оройтол тэгээд орон гэрийн одоо 50 амглан биш байдлаас үүдэлтэй бол маш олон хүний эрхийн асуудлууд гарч байгаа. Хоёрдугаар одоо ач холбогдлоо өгж байгаа олон нийтийн эрхийг зөрчиж байгаа асуудал бол үнэхээр одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн асуудал. Хүний эрхийн үндэсний комисс Монгол улсын хүний эрхийн нөхцөл байдлыг сайжруулахад юу хийж чадах вэ? Тогтолцооны тухайд бол сүнжид нэр дэвшигчийн төрөний хэлсэн хууль тогтоомжийнхаа залтыг наривчлах, төсөв хуваарлалт, байгууллагуудын хоорондын координац, төрийн албан хаагчдыг чадварчлуулах гэсэн асуудлууд дээр бол бүрэн санал нэгтэй байна. Хүний эрхийн үндэсний комиссийн гишүүдийн тоо нэмэгдэнэ гэдэг бол тодорхой хүний эрхийн асуудлаар мэрэгшиж ажиллах одоо боломж бололцоо нэмэгдэж байгаа. Тэгэхээр нэг асуудлын хойноос тууштай ажиллах ийм одоо нөхцөл бололцоо бүрдэж байгаа. Хүний эрхийн үндэсний комиссийн зүгээс болвол төрийн байгууллагуудад ялангуяа хүний эрх хэрэгчлөөний одоо хууль тогтоомжийг хэрэгжүүлэхэд чадвах бэхжүүлэх асуудлыг нарийн олж харах, иргэдийн дуу хоолойг илүү одоо ойрхон хүргэх ийм гүүр болгож одоо ажиллах боломжтой. Энүүгээрээ Монгол улсын хүний эрхийн нөхцөл байдлыг дэвшүүлэхэд төв нэмрээ оруулах боломжтой гэж үзэж байна. За, нэр дэвшигчид асуултанд хариуллаа. За одоо эрхэм гүшүүн салдангийн одон туяа асуулт асууж өгөх гэнэ. За нэг